Сайн байцгаана уу? Хүсүүлээсэн яг iOS 15.1 бол одоо гарсан байна. Тэгээд яг энэ iPhone 10 дээр бол яг хэмжээ нь 1.22 GB гаар ирсэн байна. Утаснаасаа шалтгаалаад хэмжээ нь бол яг янз бүр байгаа. Жишээ нь iPhone 8 дээр бол яг 1.2 GB гарч исэн харагдаж байна. Тэгээд яг энэ бичлэгээр яг одоо юу шинэ байна гэдгийг хэлүүлэх харцгаая. За дараагийнх нь яг хамгийн чухал өөрчлөгдсөн зүйл нь юу гэхээр iOS 15.1 дээр яг FaceTime Share нь ороод ирсэн. Энэ аль 7 сарынхны яг бета-нууд дээр яваад ирсэн. Тэгээ ямар ч байсан одоо энэ 15.1 дээр ингээд эцэст нэг орж ирж байгаа. За энэ яг юу гэхээр FaceTime-аар яг хүнтэйгээ ярьж авах юм бол одоо яг баруун дээд боломж чаг нэг шин товч гарч ирэн. Тэгэх юм бол яг одоо өөрийн чинь screen share хийх үгүй юу гэдээ асуу. Тэгэх юм бол яг тийг яг хэм бол өөрийнхөө дэлгэсэн дээр хэм аяг эсрэгтлийн хүнтэй одоо ингээд харуулна гэсэн үг. За тэгээ ингээд ярьж байхдаа тэр яг тэр батон дээрээ дараад тэгээд яг 3 секундын дараа шеэрлээ шүү гэдээ одоо яг гарч ирэн. Тэгээд яг дийлгэц чинь яг юу яг гарч байгаа чинь бас ингээд давхар харагдана. Тэгээд яг юу гэхээр яг эсрэгтлээ чинь чи хэрвээ шеэр хийж ивэл одоо чи бас өөрөөс нь шеэр хийж болно. Яг тэг юм бол яг нэг асууж байгаа асуулт болохоор яг реплейс хийх үү өөрийнхөө дийлгэцийг одоо наад залгаа болиулаад чи өөрийнхөө тахыг асууд юм билэ. Тэгээд ямар ч байсан яг энэ нь бол хамгийн гоё өөрчлөлт бол санагдсан. Тэгээд одоо энэ ингээд боломжтой болсон их баяртай байгаа. За дараагийн санагдсан хамгийн гоё зүйл нь яг юу вэ гэхээр яг өөрийнхөө COVID-19-ийн гэрчлэгнийхэн QR кодыг өөрийнхөө Apple Wallet руу холбож болдог болсон юм байлээ. Гэхдээ одоогийн байдлаар бол зөвхөн яг хитгэн модууд л зөвшөөрсөн юм байлээ. Тэгээд яг хуу цаг хугацааны эрхээр бол яг удахгүй модууд нь нэмэгдээд эсвэл яг нэг тодорхой хэдэн том том орнууд дээр нэмэгдээд явах бах. Гэхдээ бидний хувьд яг юу гэхээр зүгээр л QR код эрүүл мэндийн яамаас авсан QR код зүгээр яг одоо PDF файлаар ч юм уу зургийн дараа л хатгалж авах одоо сонголт байгаа. Тэгээд угаасаа тэгээд яг иймэрхүү гой гой юмнууд нь бол яг бүх газрууд угаасаа ингэ итэхтэйгээр угаасаа нэмэгддэггүй. Тэгээд жоохон харамсалтай байна. Тэгэхээр ядаж иймтэй болсонд нь баяртай байгаа. За дараагийн гарсан өөрчлөлт юу гэхээр зөвхөн яг 13 Pro бол 13 Pro Max гэсэн энэ хоёр загварын утсыг авсан хүмүүс талаамалтай. Тэдний яг одоо камер руугаа ороод яг формат руугаа яг орох юм бол одоо ProRes гэсэн сонголт гарч ирнэ. За тэрний яг юу гэхээр яг ер нь бол авж байгаа бичлэгний нэгтэр шилдэг нь бол шал өөр болж байгаа. Гэхдээ яг одоо яг тайлбарлахад одоо зөвхөн 1 минутын full HD видео ProResд бичих юм бол одоо чиний 1.7 гигаф одоо хэмжээ эзлэх юм бэлээ. Одоо жишээ 4K-тай ProRes бичих юм бол 1 минутын бичлэг одоо 6 гига одоо авах юм байлаа. Тэр нь бол одоо амар их цайзлын ер нь бол утсан дээр нэлийн багтаамжтай хүмүүс эсвэл яг өөр дээрээ яг нэмэлт одоо hard-тай авдаг хүмүүсийн хувьд л тэр сонголт нь болж байгаа юм байлээ. Одоо энэ яг миний барьж байгаа iPhone 10 учраас одоо тэр одоо сонголт нугасан байхгүй зөвхөн 13 Pro болон 13 Pro Max барьдаг хүмүүс одоо жишээ яг энэ одоо фичерийг одоо эдэлж хэрэглэнэ гэсэн үг. За тэгээ энэ дээр зөв нэмэлт тайлбар хэлэхэд ер нь жилээс жилд гарч байгаа яг ер нь Plus ч юм уу Pro загварын утсууд дээр яг зөвхөн камеранд нь зориулсан тусгай фичерүүд угаасаа тавигддаг байсан. Одоо жишээ нь 17 оны iPhone 7 Plus дээр бол одоо жишээ нь анхны dual camera дээр нь одоо bokeh effect орж ирэх гэж бас ойролцоогоор нэг сар гарan болоогасаа хойшлж ийсэн. Яг тэрнтэй адилхан яг iPhone 13 бол 13 Pro Max-уд дээр одоо яг энэ ProRes гэсэн feature нь болоод яг 15.1 дээр л ингэ орж ирж байна. За дараагийнхан гарсан өөрчлөлтөө юу вэ гэхээр яг AirPod Pro барьдаг хүмүүс зориулсан юм билээ. Яг AirPod Pro-га яг утастайгаа холбоцсон үед яг noise cancel-а яг асааж байгаа эсвэл яг special audio-га асаасан байгаа гэдэг хоёр сонголт үүдэг. За тэгээ special audio дээр дарахаар яг хоёр сонголт гарч ирдэг. Тэрийг яг асаах уу эсвэл яг special audio-д нь оонох уу гэсэн хоёр сонголт үүдэг байсан байлээ. Тэгээ тэрэн дээр нь сая нь шинээр яг голдныг шинээр нэмэгдээд fixed гэсэн яг сонголт гарч ирсэн юм байлээ. За дараагийн цацлтныг iPhone 12 барьдаг хүмүүсийг зөриулсэн. За энэ бол яг нилээн чухал санагдсан. Яг яагаад вэ гэхээр яг батарейных нь одоо яг энэ юу одоо maximum capacity гэдэг яг хэмжээ нь одоо цагаас цагийн цагт угаасаа зэнийглэх одоо явцаар угаасаа ингээ багасад явдаг. Тэгээд яг 15 нэглэхээр апдейт хийх юм бол iPhone 12 барьдаг хүмүүсийн хувьд яг нарийн зөв яг батарей нь болоо гарч ирнэ гэж одоо хэлсэн юм билээ. Тэгэхээр юу гэсэн үг гэхээр яг одоо чинь таних одоо жишээ нь яг надтай адилхан 85 таах юм бол 15 нэглэх апдейт хийх юм бол iPhone 12 дэвн iOS 15 нэглэх апдейт хийх юм бол 85 магадгүй ир эсвэл яг 85 магадгүй 83 лоо ч юм уу яг зөв батарейны хэмжээг бол гаргаж эхэлдэг болсон юм билээ. Энэ бол надад айгүй таалагдсан. За тэгээд дараагийнх нь юу гэхээр Wi-Fi-ны асуудал байсан. За тэгээд яг юу гэхээр заримдаа ингээд яг утсаа яг унтраагаасаагаад яг байж хахт яг нэт рүү яг Wi-Fi-тай холбогдъя гэхээр яг заримдаа ингээд ерөөсө харагдахгүй яг жоон байжгаа гарч марж ирээдсэн. Тэр нь бол одоо ингээд засагдсан гэж хэлээд надад бол би бол яг хувьдаа л иймэрхүү зүйлсийг хальт
өөрийнхөө барьдаг 7 дээр бол бас яг анзаарсан. Тэгээ энэ бол ингээд засагдсан гэж хэлээ. За та яг өөрийнхөө яг iPhone-ыг default яг translate app хэрвээ ашигладаг бол одоо шинэ хэл нэмэгдсэн байлээ. Тэр нь ямар хэл вэ гэхээр зөвхөн Chinese Mandarin гэдэг хэл лээ. Тэгээд угаасаа тэгээд цаг хугацааны ирэхээр угаасаа янз бүрийн хэллүүд угаасаа нэмэгдээд явах бах. Тэгээд ихвчлэн яг одоо Chinese Mandarin гэдэг одоо хэлнээс юм орчуулдаг хүмүүст одоо их хэрэгтэй одоо зүйл орж ирж байна. Тэгээд цааш цааштай хэлүүд нэмэгдэх бах. Тэгээд ямар ч үсэн энэ удаад бол энэ хэл нэмэгдсэн байна. За тэгээ iOS 15.1.1 15.0-ийн дараах гарч байгаа хамгийн чухал апдейт буюу 0.1-т апдейт учраас маш олон яг одоо баг фиксүүдийг агуулсан байгаа. За тэгээ би яг төрнөөс хойш ингээд яг яриадсан яг аль дээрээс хойш тэрнийг юу гэхээр яг утасных нь яг багтаамчин дээр нь яг бүдүүрсэн байна гэсэн яг тэр нь бол одоо засагц угаасаа засагцсан. Тэгээ энэ дээрээ юу засагцсан бэ гэхээр яг тухай бүрийнх нь эзэж байгаа аппликейшнийх нь хэмжээ нь яг нарийн зөв гарахгүйсэн юм байна лээ. Тэр нь болоод ингээд засагцсан юм байна лээ. А тэгээ тэрнээс гадна home screen дээр энэ smart stack ингээд ашигладаг хүмүүс яг ингээд stack-ууд нь ерөөсөн харагдахгүй байсан юм байна лээ. Тэгэхдээ зөвхөн smart stack ашигладаг хүмүүсийн хувьд тэгэхээр энэ бол одоо ингээд ямар ч зүйл гарч ирдэг болсон юм байна лээ. Өмнө нь л ямар нэгэн байдлаар одоо бүр одоо яг огт харагдахгүй байсан асуудал байсан юм байна лээ. За тэгээд тэрнээс гадна нэг юу гэхээр яг утсан дээр ямар нэг юм зүйл ингээд ар талдаа ингээд сонсож явахдаа утсаа төгчих юм бол яг background одоо нэг явж байгаа зүйл нь шууд автоматар pause-лагтаад гэсэн яг асуудал байсан юм байна лээ. Тэр нь л засагдсан юм байна лээ. А тэгээ дараах нь яг юу гэхээр яг цаагаар дээр яг юу гэхээр температур буруу гаргадаг байсан юм байлээ зарим газрууд дээр. Тэр нь л одоо ингэ засагдцсан. Тэгээ бас өөр юу засагдсан байх хэрэг яг тухайн яг одоо яг үйлрэхэг байна уу, үйлдэх нь уу, нартай нь уу, сартай нь уу гэдэг нь яг буруу гараадсэн юм байлээ. Тэгээ тэр нь л яг тухайн газрууд бол ингэ зүв гардаг болсон юм байлээ. За тэгээ 15 нэгтэй апдейт учраас ер нь бол нилээн ер нь бол гацалт идэрэл ер нь бол баг мэдрэгдчихсэн. Тэгээд ер нь бол яг iPhone 10 ч юм уу iPhone 8 барьдаг хүмүүс ер нь бол нэг хайхтар айгаадахгүй гай ер нь бол нилээн л гайгүй л харагдчихсэн. За тэгээд яг хурдны хувьд бол ер нь бол нилээн дажгүй бол санагдсан. Гэхдээ бол яг хуу яг 15.01.02 дээр ч гэсэн ер нь бол гайгүй байсан. Айхтар бүр амар гацаад байгаа юм бол яг хуу анзаарахтав. Гэхдээ ер нь бол яг iPhone 10, iPhone 8 хоёрын хувьд бол ямарч байсан нилээн гайгүй л мэдрэгдэж байгаа. За тэгээ батарейны үед ярихад одоо хамгийн анхны гарсан 15.0, 15.01, 15.02-тай харьцуулахад хэрвээ таны утас ямар нэгэн байдлаар яг арай хурдан цэнгийн дусаадсан мэдрэгдэжсэн бол 15.1-дэр бол наадах юм болоо угаасаа засагдах ёстой. Тэгээд яг хөө бүр супер сайн болно гэсэн үг шүү дээ. Ямар ч байсан яг ямар ч байсан 15.0, 15.01, 15.02-дэрээс байснаасаа л ямар ч байсан хамаагүй арай гайгүй болж одоо мэдрэгдэх хэвээр. За тэгээ дараагийн гарах 15.2 эсвэл яг 15.1.1 апдейтүүд дээр бас тэгээд угаасаа баг багаар угаасаа тэгээд арай гайгүй болол юм. Тэгтээ зүгээр хуучны утасны хувьд л одоо жишээ арай гайгүй болно гэсэн үг. Угаасаа сайн утас сүлийн утаснууд нь угаасаа сайн угаасаа хийвэрэл байна. Тэгээд батарейн хувьд ямарч байсан юм бага. За тэгээд хамгийн эцсийн чухал асуулт болох iOS 15.1 апдейт хийх нь зөв үгүй юу гэж одоо асууж байгаа. За iPhone 6s анхны SE, iPhone 7, iPhone 8, iPhone 10 барьж байгаа хүмүүс бол хэрвээ яг хийгээгүй, iOS 15-оо огт апдейт авахгүй хийгээгүй явж исэн бол 15.1 л бол би апдейт хийж болон шүү гэж бол зөвлөн. Гэхдээ мэдээж эцсийн шийдвэрийг бол мэдээж та гаргана. Гэхдээ хэрвээ яг үнэхээр хэрэг би хийдэй ингээд одоо зүгээр шүү гэж хэлж байгаа ч гэсэн одоо хашир зан гаргаадаггүй гэж бодчихвэл 15.2 одоо ойролцоогоор дахиад сарын дараа гарах бах тэрийг хүлээж болно. Тэр хүртэл iOS 14 ашиглаж хийж болно. Гэхдээ ямар ч байсан миний өгөх зөвлөгөө бол 15.1 лөө хуучны утаснууд бол апдейт хийхэд ер нь л ажиггүй санагдаж байгаа. Наа тэгээд угаасаа яг iPhone 10s эсвэл 11, 12, 13 барьдаг хүмүүсийн хувьд бол угаасаа 15.1 лөө угаасаа апдейт хийх нь угаасаа зөв. Угаасаа хамгийн анхны 15.0 гарахад угаасаа апдейт хийх нь угаасаа л зөв байсан. Тэгээд ямар ч энэ апдейтийг угаасаа сүүлийн 4 жил дотор гарсан iPhone барьдаг хүмүүс л апдейт хийхэд ямар ч хялбар байхгүй. За тэгээд бичлэг үзсэнд баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцай. За тэгээд анхаарлаа хандуулсанд баярлалаа. Баяртай.